За охин, манай сумын наадамд ямар бөх түрүүлэх бол оо? Хочоо заал биз? Аймагт очиж зодоглодоггүй. Сумын хаандагаа гадны бөхөд алддаггүй л хүн дээ. Одоо яах вэ? Э тий. Тэр чинь даанч мангар гайхал даа. Аава, манай модельд нэг дугуйгаар илүү дээ. Тийм ээ, миний хөө. Тэгвэл зөрүүлээч дээ, зөрүүл. Дугуйныхаа илүүгээр болдгоо юм аа, миний хөө. Аав нь уралдах гэж яваагүй, барилдах гэж яваа шүү дээ. Яасан бэ? Зүгээр, зүгээр, яв яв. Ээ, чааваас гэж. Юу болчих вэ? Энэ муу дугуй хагарчихаж. За яах, одоохон өгчгөө тавьчих юм. Аава, илүү дугуйгаа аваад хаячих. Тэгээд эднээс хурдан давхих үү? За, сайн явцгааж байна уу? Сайн сайн юуж байна уу? Наадам сайхан биз дээ. Сайхан, баяр сайхан биз. Сайхан сайхан. Яагаад гуч байгаа? Дугуй хагарчихлаа. Энийг өргөөдөх үү? Үгүй чи яадаг мангар нөхөр вэ? За, сайн явцгааж байна уу, хүүхнүүд ээ? Сайн сайн байна уу? Сайн л. Хоёр бөх маань хөндийг өргөж хүчээ үзэж байгаа шүү дээ. Эр хүн чинь наадамд морины сайнаар гоёдогсон. Одоо чи ногттой дугуй унадаг болоо шүү дээ. Уул нь дугуйтай очоод даахтай буцъя гэж бодсон юм аа. Эц. Юм ч нэрлэхгүй юм дээ. Энэ нэгдэлдэн даян аварга нь хэн билээ? За та. Эргэн тойрны сумдаа дархан аранга нь хэн билээ? За, та юм даа. Содва. За. Ах нь энэ мөнгөн ногтоор 9 дагаад зарсан да. Аава, та энэ жилийнхээ даагыг надад өгнө гэсэн тий? Шагналын даага нь ганц, авах эзэн нь хоёр болчих шив дээ. Та хоёрын чинь тэгээд хэнэн даага авах болж байна. Дэвжээн цоор цөмөрдгүү юм бол би. Бөх хүн бүдүү өвсөнд гэдэг үг би дээ. Наадам болсон ээ. За за очиж үзцгээе. Чү. За, түрх наач. Наадам эхлэх дөхөж байгаа шүү. За яах вэ? Чи явж бай. Би бушуухан ачаад явах очив. Та ганцаараа амжих юм уу даа? Дөнгөнөө дөнгөн. За за. Аль хүнд? Наадам эхэлчихэд байдаг. Хайран дагаалдах нэ. Үгүй нөгөө очоо яачих вэ? Үгүй дарга, тэр чинь социалист уралдааныхаа үүрэгт завсаргүй 10 түрүүлнэ гэсэн юм чинь эрэлгүй яах вэ? Сайхан наадам болж байна даа. Тийм ээ, сайхан наадам болж байна. Манай нэгдэл 3000 тэмээтэй байсан цаг бий. Гэтэл тэмээ өсгөх төлөвлөгөөг жил дараалан давуулан биелүүлснээр манай нэгдлийн тэмээ 3.3 дахин өсөж энэ жил 10,000 тэмээтэй боллоо. Тэгээд хэдхэн сарын дараа манай нэгдэл түмэн тэтээнийхээ баярыг тэмдэглэх болно. За сайн уу? Сайн уу? Сайн. Сайн байна уу? Сайн байна уу? А одоо яана дарга? Яасан? Үгүй нөгөө гочоогоо чинь шижиртэй мөргөцөх суучихсан байна лээ. Юу? Үгүй тэр чинь одоо юу болж байгаа юм тэр? Тэгээ гадны бүхэд даагаа алдах болж байна. Тэр миний машинаар хөө явуул. Бушуул бушуул. Одоо за мэдлээ. За одоо хүчдүүхийн барилдааны тавын даваа эхлэх гэж байна. Зүүн талын бөхийн баг найд Дархан аварга Баянмөнх солио дуудуулж байна. Далай даян Дархан аварга Баянмөнх улсын наадамд 9 түрүүлсэн бөхтөө. Би ч гэсэн завсаргүй 9 түрүүлсэн бөхтөө. Аава, аава. Ээж очихлоо. Юу? Ээж ирэхгүй байна. Хаана? Тэнд. Хаганаас. Үгүй энэ чинь гочоо зан зам юунаа даглаад явчихжээ те. Бид л харсангүй дээ. Хаагуур зөрчвөө. Харин ээ. За явъя. Ингэсээр байтал наадам үзэж чадахгүй юм болох нь. Ач юм да. Хүй, тэр машин. Хай! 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 Хайран дээл, хайран дээл. Аа? Гараа гаргаж аясан юмсан хайран дээлээ ингэч гэжтэй. Мангар амьтан. Зүгээр аа охин зүгээр. Одоо сумын төв орох байтугай дэлхийд тойрсон дажгүй. Хүүш, энэ дугуй нас чи утаа гараад байна зогсоорой. Зогсооч ээ, зогс. Зоригтайхан барь. Та хүн тийм халуун юм барьж авах гэж байгаа юу? За чи нэг гоомоо юм хийх гээд байна даа. Наадах чинь барилдаан болохоос уралдаан биш. Доктор Вичээ Доктор өмнө Сумын начин залуу бүрт цол үерч гэж гөрүүлдэ. Авт мухлагийн худалдагч цэргийн начин Содвоо дүлийртэл дүүгүүрддэг, муужиртал морьдог мэгтэй. За тэр ордоо өрлөө. Эгийн начин маань сумын зааны болзол хангалаа. Чиний бардан мам шалдан гуйнаас чинь бүр ганц боллоо. Илүү дугуйгаа аваад гардаг байж. Одоо амьтны нүур яаж харах юм? За. Хөшөө. Наадам тарчихаж. Одоо яана? Арга л дүү. Мангар минь наад нүүр царайгаа чи арчаач тээ. За. Боодог хийсэн хүний нүүр галтар бололгүй яа. Яана. Зүгээр. За. Чи яавал гэж. Чи өөрөө түгэж дээ чи. За, тэгэхээр дүү хүүд заан болсонд чинь баяр хүргэе. <laughs> Баяр хүргэе ч одоохондоо арай л эртэднэ. Харин зүгээр зан уу начин уу гэдгээ одоо л барилдаа шийдчих. Юу? Алив найраг. За. Зааны эзгүүд барилдах, дуучны эзгүүд хашгичих ичгүүртэй. Яалаа гинэ? Барилдчихъя. Та давбал дагаан ав. Би давбал цолоо авъя. За тэгье. Дэлгэрэх нэгдлийн айрагт бригадын агентын худалдагч Залуузаан Содвоо. Дэлгэрэх сумын хэмээчин харилт тугийн зоригт бурал тугийн хүчит сумын зан очоо. Ааваа заавал дээлнэ шүү заа юу. За за минь сойр тайхан барилдана. Хараатайхан барилдана. За залуу за хүчтэй бий шүү. За хичээгээд. Нэ заяа нь хай. Дугуйн хагар нь өөрөө оочно. За. Дөрвөн хөлтэй шувуу, гурван хөлтэй бөх гэж байдгүй. Уул нь ч болоогүй л байсан да. Алив нааш. За бу бу. За энэ чинь яас. Содвоо аргагүй лазтай байна да. Ах. Нялана. Ялала. Аа чи яасан. Бачааха. Ялана гэснээс түмэн тэмээний баярт уралдаан зарласан. Тэгээд түмэн тэмээний эцэг цонгон буурыг ажил хөдөлмөр хүч чадлаараа төрүүлсэн бөх мөнгөн буйлаар буйлах юм гинлээ. Наа тийм үү. Энийг мө хэнхэх юм би цоорхоо олгоо хоёроос ганц боллоо доо. <laughs> За гайгүй. Түмэн тэмээний баяр шил толино гялалзсан шинэхэн машинтай давхиж ирээд тэр онгон буурыг чинь мөнгөн буйлаар буйлна. <laughs> Бас баарвал яах вэ? Амлах ч амархан шүү дээ. Тэгвэл юу? Эр хүнд 13 мэх вид. Лайч байна, зайч байна. Тийм ээ, содвоо. Надад ч арга мэх байх штэ. Үнэнээрээ явбал үхэр тэргээр туулаг гүйцэтгэх юм. Арга шүү. <laughs> За тэгвэл чөө үхэр тэргээр машин гүйцэхийг харцгааж дээ. <laughs> Энэ хавьд чинь тэгээд үхэр тэрэгтэй айл байдаг билүү аа? <laughs> Содвоо минь дээ. Хөрөнгөтэй хүн шиг айлд хүргэн орчихооч дээ. 6 сар гэдэг их хугацаа. Үнэн хөдөлмөрөөрөө л хүчээ үзнэ дээ. Гочооч яах вэ? Бөөрний өөх ихтэй урваян хүн дээ. Эр хүний дотор эмээл хазаартамаар багтдаг юм. Дугуйвайч. Тэмээчид өмчөө нийгэмчилсэн байтлаа хөдөлмөрөө нэгтгэж чадаагүй байна. Тэгээд дансны тэмээ олон, гаднах тэмээ цөөхөн байна. Энэ гүнэнээс ашиглаж байгаа сүү ямаа хоньныхоос бага байна. Энийг чинь л өөрчлөх гэж. Тэмээний хэсэг байгуулж байгаа хэрэг шүү дээ. Гэтэл чи тэрүүнд орохгүй гэлээ гинэ. Тэгээд бас тэмээнд дутуу байдаг. Үгүй чи ер нь энэ нэгдэлд юу хийж явсан хүн бэ? Аа? Алтаар орсон гэж. Лам болж хийтэд сууж явсангүй. Эм болж эртээ гэрлэсэнгүй. Бусдын ч бараг гүйцээгээ шивд. Аймгийн биеийн тамирын хорооноос ярьж байна. Нэгдлийн дарга. Тийм ээ, би байна. Сайн байна уу? Сайн байна уу? Та эртээр Садвагийн талаар цахилгаан хүлээж авсан уу? Аа? Цахилгаан хүлээж авсан. За. Үгүй тэр ямар учиртай цахилгаан? Манай бөхийн дасгалжуулагч жирэмсний амралтаа авсан юм аа. Жирэмсний амралтаа авсан юм. Үгүй энэ чинь яасан гайхалтай хэрэг вэ? Бөх хүн жирэмсний амралт авнаа гэдэг чинь юу гэсэн үг болж байна? Бөх биш ээ. Дасгалжуулагч нь эмэгтэй хүн байсан юм. Та ямар ч байсан Садваг нааш нь явуулъя. Үгүй. Ингээд ганц вузгай бөхөн аймагт алдах гэж юу? Тэгж ч болохгүй дээ. <laughs> За дарга. Сайн бөх сайхан хүүхэн хоёрыг алдахад амархан шүү. Тэгэхээр тэрийг одоохон ажил ихтэй охид олонтой юм ингэний бэрэм тавьж тэр айчдаг. Энд сандагл санаа даха. Гэхдээ нөгөө мухлагийн ажлыг тэгэж яах вэ? Үгүй ерөөсөн би аймаг юу? Тэр хүүхнээс юуг нь норддогийг? Аа, тэр ярихгүй. Үгүй ингэхэд чи чинь ямар мэргэжилтэй байсан билээ? ээ? <laughs> Зайтай дарга анх нь худгийн моторчны курс. Адаг сүүлд нь ойжуулах курс ч яваад. Тийм ээ. За бай зөөр юу байдаг билээ? Аа тий. Дахиад оржуулах 5 сарын курс. Авгай хүүгний ус бүржийлэх 15 хоногийн курс. Тийм ээ. <laughs> Нарийн боов талхны 80 хоногийн курс. Нягтлан бодохын 6 сарын курс. Шатахуун төгөөгөрийн сарын дадлага. Цахилгаан саалтуурын 45 хоногийн курс яваад гисэн шүү дээ. <laughs> Чи чинь нөгөө юуны курст яваагүй лүү? Хэд хоногийн курс? Хэзээ явах юм? Үгүй. Чиний нягтлангийн курс төгссөн гэдэг чинь их чухал хэрэг. Би нэг худалдааныхантай ярилцъя. Чи Содвын тэр мухлагийн ажлыг хүлээж ав. Бид сумын хэмжээнд анх удаа тэмээний төвлөрсөн суурь байгуулж туршсан маань зохих үр дүнгээ өгч байна. Тэмээ хариулгын хэсгийн ажил ийм сайн байхад саалийн хэсгийн ажил маш тааруухан байна шүү дээ. Бид одоохондоо суурь өрхөө цагаан идээгээр гүйцэд хангачлаа. Цаашид бид бүтэн жилд хүрэлцэх ааруул ээзгийн өрмөөр сургууль цэцэрлэгийг хангах хэрэгтэй байна. Зүйтэй юу? Дарга сайл чинь хүрэлцэх юм уу? Хүрэлцэнэ. Эрчүүд бүгдээрээ ингэсэн. Буруу, буруу. Яаж чаддгийг. Буруу. Болоо болоо. Юу гэж вэ? Аа? Юу гэдэг юм? Бид нэг л ингэсэн гэж байна. Сумын заан та. Сумын начин би. Тэгээд ингэсаах гэж үү? Маа бид нар хувингийн ард тонголзоод та нар сүнгийн ард ханхалдаж байх хэрэг үү? Би эр хүн. Эрчүүдийн нэрийн өмнөөс ярьж байна. Тэр чинь хэзээ ч бүтэхгүй. Мэдэв үү? Ичич тэр чинь эцгийн эрхт ёсны үлдэгдэл. Юунд нь ичих юм? Эхийн эрхт ёсыг ингэний ферм дээр сэргээх юу? Нөхдөө манай энэ нутагт чинь хэзээнээсээ нааш хүүхнүүд нь барилддаггүй. Эрчүүд нь саал саадаггүй өдий хүрсэн юм. Үгүй тийм биз дээ. Сайлчин гэдэг чинь зөвхөн эмэгтэй хүний ажил юм уу? Үгүй та нар сүүг нь ууж болдог. Яахаараа сүүг нь сааж болдоггүй улсууд байна? Ёстой ярьшиг да. Чимээгүй байцгаа. Маргалдаад яах вэ? Ирин тэнгэр тэтгэл минь ирсэн бүхэн олон доо минь сайн ёроол байвал минь сансан бүхэн бүтээн минь. За баян нэр байгуулах. Бараа бүхнээр дүүрнэ. На тамхиа. Оо за. Арааны шүлс асгамаар амттан шимттэн ч элбэг үстэй. За. Сайн байцгаана уу? Аа сайн байна. Тэр нэр муутай гүйлгээсээ тэ бараанасаа наадах уу? За. За хүүгээ нас нагч. Энэ захиалга. Түмэн тэмээний баярын өмнө бүүэ дэ төлөвлөгөөгөө биелүүлэх ёстой шүү. Бүүэ дэ. Орлого тэгтэл онгоогоод бүүэ дэ олонны захиасыг өгөөч те бүүэ дэ. Хөөш энэ их гашуун усаар яах гэсэн? Шинээр томилогдсон худалдагч нь бүүэ дэ шинэ маягаар ажиллана шүү. Бүүэ дэ бүү. Ха. Богс. Богс. Содовгой. Энэ хэдийн инг танд сүрхий тасч явах шүү. Богс. А энэ нэг эмнэг ингэл ер саа ай. Ер саалгаж өгөхгүй юм. Та л эвийг олохгүй байгаа байх та. Содовгой. Наад хормогчоо тайлчих. Малын дэргэд мах завчиг чиг эвгүй юм. Мә, энийг би оёсон юм. Аль? Хой. За. За тараа. За ямар байна? Мэс заслын эмч шиг л байна уу? Малын халуун цагаан сүс авах хүний сэтгэл нь ч цагаан, хувцас нь ч цагаан байх ёстой. Ааш. Эмээ. Инг сүүтэй юу? Би заан цолтой эр хүн шүү. Ой, заан цолтой.. Чи тэгвэл энэ бол Элхэн гэсэн Английн тэмдэг дүүцгэлтэй. Ах чинь чиний насан дээр хэний охин өсөө бол, хэний айраг эсээ бол гэж горин дэлдээгүүр дацгалж явлаа. Би лав хувин дохойвчилсан эр үзээгүй. Хулдаасан хормогчтой заан хараагүй юм байна. Тийм тийм. Үзээгүй юм аа их үзэн дээ. Яада яада гэж яаж байна вэ? Яа за. Гүйцэтгээгээрэй. Аль гүйгээрэй. Чи яана гэнэ? Я, болтооч. Гэж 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 гэж. Барина гэж бодохгүй байлгүй алж юм ээ. Яана гэнэ? Больч. Болтоод алж. Яа, болтоод алж. Чи ингээд дуугар. Болтоо. Маа. Охо. Чи ингээд уугаарай мэдүү. Аргал түүхээр яваад архи уучаад ирлээ гэнэ. Хаширв чи. Гажлахгүй, гажлахгүй. Мэдүү. Чи ингээд уу. Гажлахгүй, гажлахгүй мэдүү. Чиний өнөө гэр барьж гэргээ авах яасан бэ? Харамжтай болсон цагт бол бусд нь болно үсттэй. Чамд юу хэрэгтэй? Ахдаа хэлчих. Таны юмны үнэ өндөр. Миний түрийвч нимгэн шүү дээ. Чамаас сохор зоос илүү хүлхэхгүй. За тэгвэл хавцтай толь хос авдар хэрэгтэй байна. Одоо очиод авчхаар. Чи юуны төлөө түргэн гүйгч, мэргэн буудагч билээ дээ. Ахдаа намар хэдэн бурхны арьс өгөөрэй. Тэр чинь аминд уу, агнад уу? Юу гэнэ? Улсын их баян худалдааны дэргэд дам хийнэ гэдэг чинь их мөрний хөвөнд худаг ухтай адил. За тохирлоо. Гар барьчих уу? Чи би тэр чи хүлээтэй байгаа шүү дээ. Аа тийм л дээ. 3 1 3 3 5 15. Тарс гэж. Олз гэдэг чи өдөлгөтэй байхад л өөртөө ороод ирэх юм. Энийг хараа. Энэ халуунд саадуулын чи ам цангаж байгаа даа зайлуул. Цангаж илэг хохино. Цэцэг маа. Цаадуулыг чинь айраг ууж байна гэж хууръя. Тэхүү тэгье. Хүш хэлээрэй. Содоо. Наашраа чи. Цаадуулыг чинь хууръя. Чи наянд сүү хийлгэж. За юу? Хүүхнүүдээ өнөөдөр айраг ямар сайхан айраг вэ? Ой, айраг ирчихсэн юм уу? Тийм үү? Үгүй сайхан айраг шүү. Хуурч байгаа. Аа. Али надад За хүүхнүүдээ наад айрагнаасаа ууцгаа. Али наад олон айраг хийгээд. За хүүхнүүдээ сайхан дэмбэдэд ууцгаанаа. За. Тэгэлгүй яа. За надтай хэн дэмбэдэх вэ? Хэн сайн? Хоёулаа дэмбэчих үү? Чагна. Хоёулаа дэмбэчих үү? За тэгье. За тэгье. Дэнэга За уудаг. За гэт гэт гэт. За хүүхнүүдээ ингэж дэмбэдэд цаг алдаад яах вэ? Хэд сайхан хурууцгаачхаад тэгээд аргал түлшиндээ явцгаана. Хуруудаад уучих. Уунаа байна уу? За. Тийм сайхан харган дээр Шөө. За. Түргэн уухгүй бол төрөө рүү чинь хийн. Хурдан уухгүй бол хувцас руу чинь хийн. Одоохон уухгүй бол оймсроо чинь хий. За бүжиг. Уугаарай. Тэр юм уу? Эр хүн хэзээ ингэж ядах мамуу болдог байна е боо Ингэний дэлэндээ үлгэдээ хэвтэж иймэр өгөл хөхдөг байна е боо А хүн хэзээ ингэж ядах мамуу болдог байна е боо Айлын гадаа дэлэн дээр ингэж эсэний өдгийг унтаж байна е боо е боо е боо. Хөөш. Хөөс яалаа. Чи эр хүн үү? Эр хүн. Чи чихэрт дуртай юу? Дуртай? За тэгвэл буугаад ир. Сог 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 сог. Миний өвөрт чихэр байгаа. Чи авч ид. Ахаа таны өөр чам. Энэ дээсэн доогоор. Гар асгахдаггүй штэ. Сайхан чихэр асгарна. Модтой чихэр үү? Ямар чихэр үү? Сайхан чихэр. Миний хүү хутга авчраад дээсийг огтолж байгаа. За. Ахаа энийг огтолчих уу? Огтол огтол. Э болгоомжтой. Ах руугаа дүрч. На дээсэн. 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 Ай ай. Ах уу. Намайг матваа. Надад чихэр байхгүй шүү. Цахиур төмрийг ширлүүлсэн байхад нь хонгор аварсан юм. Энэ удаа чи намайг аварлаа. Ямар сайн юм бэ? Их сайн хүү байна даа. Ха. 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 Миний ингэж харин аваад асаад байгаа шүү. Аваа нам. Должоо заадгаа хараа. Ха. Ха. Садваа. Чи ч эр хүн би ч эр хүн. Хоёулаа эрийн ёсоор түс тас ярилцъя. За, юу тэр вэ? Чи цаадахыгаа эндээс аваад бушуухан явж үз. Үгүй өрөө. Чи намайг эндээс хөөж байдаг. Уул нь би энд чинь нэлээн зорилготой ирсэн хүн шүү. Тэгвэл би энэ хэдэн ботхыг чинь орхиод далд орж үзье. Мм. Яаж байгаа юм тэр билээ? Чи үүнийг хар. Энэ зураг чинь манай бүх айлуудаар тарчихсан байна. Энэ бүхний төлөө юу? Чи эр хүн юм байгаа биз дээ. Эрийг бүү бас. Ямар хүчин юм бэ? Тийм ээ алга. Болтугай яахгүй шүү дээ. Чи одоо яахаараа түмээ тавьчих юм бэ? Чи хараагүй юм уу? Болтугай яасан бэ? Намайг ихэд баяр Мөрөө мөр. Үдэш гочоо манайхнаар ирээд явсан өөр хүн үзэгдээгүй шүү дээ. Хөөрөлөсөө бүрэх тараггүй болгосон юм биш байгаа. Хамаагүй хардах муухай юм аа. Тий. Гочоо зайлвал худгийн мотор засч өгөөд л явсан л та. За гайгүй. Учир нь олдох байлгүй дээ. Яа чи юм да. Тэр айраг нас уу? Содвоо. Чамд их баярлалаа. Өнөөдрийн саалыг би төлнө. Яахаараа тэр билээ? Урьд нь би бүх утгаа тавьчихсан. Та ч мэдсэн л дээ. Маргаашаас эхлээд 10 инг нэмж саана. Чадах юм уу да? Даанч дээ. Юун төлөө гурван үеийн тэмээ чинь удам билээ дээ. Тэгэхдээ нэг болзол байна. Сонсъё л доо. Та нөгөө миний ураад хаячихсан зургийн ижилийг Должингоос аваад устгачих. Тэр ч болно шүү. Чи надад итгэж болно. Харин ийм зураг Должинд өгч болох уу? Болох л юм. За нэг саалчин чинь да. Гэлээла. Ма. Хөөш Балдаа. Нөгөөхөө авсан уу? Үгүй Гашилсан. Хаширч дээ. Айраг хайрал. Бүх хүнд ч ачааны хүнд хулны том нь л дээр үсттэй аа. За. За басаарай. За. Эрхэн. За ичрээ. За. Эрхэн явна. Явна шүү. Хажуу тийш угшаа. Ой! Ой! Сайн байна уу? Сайн байна уу? Сайн. За манай саалч ч одоо биднийгээ сүүгээр хангачхаад одоо давс хужраар хангах болж байна. Хангах нь л илүүчлэх санаатай. <laughs> Өлсөндөө мал нь хагадаг, хужир шүүгээр дутдаг. Хангайханд ч алтал гэсэн үг дээ даргаа. <laughs> Ёстой. За чи нэг сайхан дэвэтг. Тань чадах уу? Гадуур явах хүн байна уу? Одоо нэг буурын шаваагаар шаваат. Мэдэхгүй маа дарга. Үгүй. За Содваа минь. Бөхийн гараад ивэ гэдэг чинь их чухал юм шүү дээ. Урд манай овог эцэг хан гэрдийн давилтаар давиж орсон буурны шаваагаар шавдаг хүн байсан. Тэрний чинь харсан хэрваргийн бөх хүн эхлээд сэтгэлээр дараа нь биеэр гуньчихдаг шүү дээ. Энэ Тамирын ангид манайд нэг хувиар иржээ. Чи явна уу даа? Юу? Сайн байна уу дарга? Сайн уу? Би ч одоо булчиндаа жоохон тэнхээтэй болохоос биш бүндгөртөө ч тун бага цэнэгтэй хүн шүү дээ. <laughs> Юу гэсэн үг вэ хөө минь? Миний ганц айдаг юм бол хот руу сургуульд явуулсан хүүхдүүд эргэж ирэхгүй тэнд шингэчих гээд байх юм. Тэгэхээр чи нэг сайн дасгалжуулагч болоод энэ нэгдэлдээ эргээд ир л дээ. Э? Тэр ч тийм л дээ. Тэгэхдээ дарга нэгдэлд маань нэг саалчин дутсан дээр үү? Дээд сургуульд бөх дутсан дээр үү? Энэ ч боддог л бодол шүү. Гочоо одоо цагаан идээ борлуулахаар хот явна. Тэгэхээр чи давс шүгэн ачаад хангар руу яв. За. Тэгье. За маа. Алин нэг даавъя. Ямар за. Гурил байгаа юу? Усан зуурахад урсдаггүй, тосон тайрахад харалдаггүй. Өнгө шин зас үнэрг шар тос цав цагаан гурил байгаа аваарай аваарай. За удаагүй. Аа. За. Ямар будаа байгаа юм бэ? Дотроо гац чулуугүй дороо өчүүхэн чөгцөгүй шижир ат шиг шар будаа ч байна, шилмэл сувд шиг цагаан будаа ч байна. Авцгаагаар авцгаа та хэдий хэлээ авах. Өдий орчуулаад ирсэн юмыг авалгүй яах вэ? 10 хэдий? Гочоо худалдагч ирлээ. Гоёор авцарлаа да. Оторт гарахаасаа урьдаж аваарай. Юу дуртайгаа аваарай, аваарай. Пээш. Энэ ч одоо манай Гочоо юу да? Сайн байна уу та? Сайн хүмүүн сайн уу? Сайн л. За танайхан сайн л үстэй. Сайн. Танайхан сайн уу? Сайн. Дөө хүү чинь ч алга болдог атан тэмээ хариулахаа болж айл амьтан хэсэж худалдаа хийдэг болсон. Аваа доо хүмүүн. Олонний итгэлийг л сайн дааж аваарай да. За. Цав. Дарга нар намайг гот юу гээд. Бас л нөгөө түр сургуулиуд. Үгүй. Цагаан идээ борлуулж түмэн тэмээний баярын бэлтгэл хийх ажиллаар. Тэгээд тэр далимаар нь танай хүүтэй уулзаж нэг 30 хүргээд ирдэг юм билээ л гээл. Та захиа занаа өгөх үү? Ээ, юун сайн юм бэ? Хүү маань одоо халагдаж ирэхэд өөхөж байгаа л да. Урд чинь сайн морь, сайн эмээл л бэлддэг байсан. Одоо чи ер нь юу бэлддэг юм бэ? Жүжээ минь. Одоо нэг хүүхэд морь тоохоо больж. Мотортой унаа зэгсэн дээр ахаад. Пээш. Одоо тэгээ яадаг хэрэг вэ? Харин ээ. Мартснаас ганц хүүхдээ хадгалсан буурлын буян байгаа үсттэй. За л да. Муу эцгийн үлдээсэн юм би ч би л дээ. За хүмүүн. Энүүгээр л муу хүүгийн минь унаатай болгож үз дээ. Гिचээ гिचээ. Юмыг яаж мэдэхгүй готоос олигтой молдохгүй бол өөрийнхөө муу гурван дугуйтыг танаагаа даацраад хаячих. Э алтаас гэж. Сарул ухаан байвал да гомэндэ сарнаас гартам шүүрэндэ гочомнөхөө нарийн арга байвал да гомнөхөө нарнаас тамхи асаанда гочомнөхөө. Өндөр хүзүүндээ саахуу пайцтай, өрөөсөн чихэндээ бууны пооцтой, хэдэн тэмээ харав уу хөө, хэл сурагдуулав уу? Юу? Сүүлний үзүүр нь сүүний лаазтай, буйлны товх нь улаан туузтай, хэдэн тэмээ харав уу, хэл сурагдуулав уу? Аймгаар араажмаар зарлуулсан чинь дээ. Олдмооргүй шиг бол онгоцоор ирсэн дээр байлгүй дээ. <laughs> Та нар аян замдаа сайн явцгааж ирэв өө. Сайн явж ирлээ. Сайн явж ирлээ. Та бүхэн амархан сайн байцгаана уу? Сайн. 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 За одоо ачаагаа буулгацгаая. Хоёулаа тэр тэмээн дээр очиж ирсэн байна. Тэгээ. Хоёулаа тэр Одоо юу ачсан юм бэ? Юу ачсан бэ? Дандаа хужир ачсан байхгүй юу? Давс байхгүй. Давс байгаад ачаа. Хүүхнүүд ээ, говийн уяа ийм байдгийн. Йоо, энэ чи яасан хүн юм бэ? Ингэлгүүч. Танилцъя. Чиний нэр хэн гэдэг вэ? Намайг Хангай гэдэг. Таны нэр хэн гэдэг вэ? Намайг Говь гэдэг. Та юу хийдэг вэ? Би саалчаа. Саалчаа. Тэ. Эй. Нээрээ шүү. Чи хэдэн настай вэ? Ээж намайг үхэр жилтэй гэдгийг. Аав намайг тэмээн жилтэй гэдгийг. <laughs> Тэмээн жилтэй. Та манайхантай бүгдэнтэй танилцсан. Сайхан хүүхнүүд байгаа юу? Би ганцхан өөртэй чинь л танилцмаар байна. Хангай. Чи ч өдлөх нь байтугай бүр залуужчихаар шиг дээ. Ээ тэр сахлын булганы сар шиг гялталцаа. Сүүе минь дээ. Чи ч гэсэндээ арилгацсан сонгон шиг булцайгаал. Арчсан толь шиг гялтайгаал. Хотын хүүхнүүд өтөлдгүү гэж үнэн юм байна даа. За тэр чи яах вэ? Алив нутгийнхаа дуунаас дахиад нэг дуулаацгаая. Сайхан дуулвал чиг шагналтай шүү. За. Жирвийн гүмсэгтэй. Жимсэн улаан газартай зүйдээ төрсөн энэ нөгөө хо зүгээр инхэн сууя гэтэл май зүудэн дураа дамраасангүй хо. Тайзан олоогүй дуучин минь дээ. Урд нь ч тэрэг тэргээр юмтай ирдэг сэн энэ ч тэгээд хэр зэргийн бэлтэй ирэв дээ. Базаахгүй. Одоо чиний хаан гарыг цайлгах юм та. Хотод юм элбэгшээд хөдөөгийн бидний гарыг харахаа больж. Өөх ихтэй хахаамах, үржил сайтай дахиамах гэдэл. Дутуу юм шаардлага боллоо шүү дээ. Сүүе минь дээ. Мөн сайхан бүжиглэдэгсэн. Чи одоо нэг сэтгэлийн үзүүр хөвсөл зүйл эдгээч. Ёстой нэг сэтгэл уужирмаар саруулахаар юм да. Бригадын сургууль болж хичээл хийж багтана да. Тавилгагүй бол тэр байхгүй юу? Манай дүүгийнх байгаа юм. Гурван шүгэ номтой. Хоёр их охинтой. Ганц авдар хөгжимтэй. А тий бас машинтай биз дээ. Ямар машин? Бичгийн машин л байхгүй юу? Алтаар орс гэж. Машин гэснээс манай хөдөөнийхэн чинь 20 хүрээгүй насандаа хоёр дугуйтаар давхиж, 30 хүрээгүй насандаа гурван дугуйтыг унаж, 40 дөнгөж хүргэнгүүтэл дөрвөн дугуйтаар хөлгөлдөг болсон шүү дээ. <laughs> Өөрөө тэгээд ямар унаатай юм бэ? Аа. Хоёр дугуйт нь холболзоод байх. Гурван дугуйт нь гологдоод байна. Дөрвөн дугуйт санаатай ирсэн ээ. Барьж чаддаг юм уу тэгээд? Махулгайлдгүй муур машин барьдаггүй гэж хав байсан. Тийм болвол чамд би сургийг гаргаад өгч болох юм шүү. Танай үнээнүүд чинь өдөрт шанагал ус уух юм. А манай тэмээнүүд чинь нэг удаад 120 литр ус ууна шүү. Тэ. Тэгээд энгэнээс хэдэн литр сүү сааж ирэв? Зөндөө зөндөө. Сүү нь цэцгийн шиг өтгөн, ботхон том. Тэгэл цадлаа өгөхгүй бол буйлаад л байна шүү дээ. Ингэж бэлэн өмхөөс ам руугаа хийлгэж сурсан амьтад эндээсээ нэг хагас цулч тун ч хэцүүдэх байх даа. Хөөр. Анаасаа. Нэг удаа хэдэн литр сүү саах вэ? Дунджаар 10 литр. <laughs> Саалын үнэ биш. Сүү үйлдвэрлэдэг машин л гэсэн үг юм даа. Гэхдээ өвс ус давс хужир их хэрэгтэй байдаг шүү дээ. Манай ингэний ферм бол танай энэнээс хаа хаагаараа том. Нэрээ юу? Үнэн шүү. Тэмээ гэдэг чинь тэнгэрийн хаяа шиг цэлийсэн маш том байранд л тогтох амьтан даа. Бид цааш давс хужрын даяа. Бид яах вэ? Юуны өмнө нэг 50 арга шээс гэвэлтэй. Энэ өвөл говь руу цас их унана гэж цаг уурынхан шинэчилсэн. Тэгэхээр жаахан өвс элэвчлүүл сайн байна. Манай нэгдэл удахгүй түмэн тэмээний баяр хийнэ. Тэр их баярт та бүгдийг бүгдээрэн гэж урьж байна. Баярлалаа. Ажилгүй яах вэ? Ажилгүй яах вэ? Чипийн зузаан холбоотой танай байгууллага манай нэгдэлд цаг ямагт тусалж байдаг чинь баярлаа зогсохгүй цааш тусална гэдэгт найдаж байна лээ гэдгийг илэрхийлээрэй гэсэн. Баярлалаа. Баярлалаа. Чихрээд. Тэмээн сүргэн түм хүрч тал дүүрэн багширч байхад суурийн түмэн ч гэсэн тохилог сайхан байх ёстой биз. Тэгэхээр би орчин үеийн тохилог суурийн зураг төслийг гаргаж өгнө гэж бодож байна. Их зүйтэй. Арай наадах аваад. Амлалтаа албан ёсны болгоно хөө. Миний ам ажил хоёр зөөрдөггүй. За би худан усны ажилд тусалнаа. Чи ноднин очихдоо худгийн лайдахаас илүү хөхүүрийг хоосолж байгаад ирсэн биш үү за? Ажил хийсэн чи аяга айргуухад яадаг юм? За, энэ талаар би дарга нарт уламжлая. Надад ногдсон бас нэг том даалгавар бол ховор живэр бараа олох явдал юм. Хөдөө хөхөрч гадаа гандаж дэлгүүрээр орох завгүй явдаг малчдаа шагнах юм. Очоогой манай хажуугийн дэлгүүрт эмээл, хазаар, чөдөр ногт гээд зөндөө л юм бий. Хэрэгтэй бол би өөрөө газарчлаад өгье л дөө. Гочоогой энэ хүн манай хангамжийн хэлтсийн дарга нэгдэлд юу хэрэгтэйг чинь амархан олж өгч чадна даа. Хоёулаа энэ талаар дараа уулзъя да. Та бэлэн мөнгөөр нь авах уу? Оо, мөнгөний талаар бол санаа зовоод байх юм байхгүй. Би доорхон шилжүүлчих юмсан. Би амарч байгаа хөө. Туслалцаа хэрэгтэй болвол би ч гэсэн гүйлцээд өгч болох юм аа. Би надад өдөр Хүшээ миний үдээр хүрэхгүй нь бол Тэр бурхдаас нааш наваад байж. Сайн тэгэхээр Зөндөө хужир давсыг авчхаад хоосон арга өгөх эвгүй ээ. Харин. Алин над бургасан. Сэргэлэн залуус байна лээ. Аягүй бол саалчин охидуудаас минь аваа явчиж магадгүй байна лээ. Эрхлэгч дандаа дэндүүрнэ тий. Энийг дээгүүр нь оруулаад. Нөө бишээ бишээ дээгүүр нь оруулаад. Сайн чадахгүй яа. Одоо болж шээ. Өөрөө нэг хийгээ. Хэрэг шиг хийн шиг. За даргануудаа нааш тавиад би энд хураая. Энэ яг үед нааш нарчмаа. Дахиад эхнээс нь дараа. Тэгэхээр араас дээш нь авшаач. Одоо чи яг зөв хийж байна. Хүш хүш. Хангаагаараа явчлаа. Наадах чинь болзоотой юм байх. Манай хангаа ямар байна? Сайхан. Даанч уулс нь хашчгаад тэнгэр газрынхан савслага л харагдахгүй юм да. Хэрвээ чи энд байгаагүй бол наран дэндүү жижигхэн их муутай юм да. За хаанаас та? Би даанч говь үзээгүй л дээ. Говь нутаг их сайхан гэж үнэн үү? Үгүй чи өөрөө манай говьд очиод үз л дээ. Яах гэж? Яах вэ? Говийн хангай болчихгүй юу? Чи өөрөө хангай говь болчихлоо тэгвэл. Нээрээ юу? Хангай. Битгий хөдөл. Тэрийг хараа. Хангай. Хангай. Би дөөс. Яасан? Хүн чинь ирчихсэн байгаа шүү. Учиртайхан шиг ярьж үзье. За. Гочоо гэж та юу? Тийм ээ. Танилцъя. За. Амар байна уу? Цагаан сар нэгдэлчдийн баяр болж байгаа биш. Золгоод яах вэ? Гарал барьчих юм. Амьтан хүнтэй гар барихаар алтан бөгж хуруу нухаад болж үхгүй. Ардын шаналаас суухаар хэт хотон нуруу бөөр нухаад болж үхгүй. Хэцүү юм байна шүү. Тэр үнэн үнэн. Ма цав. Жишээлэхэд би автобусаар явахаар шахацлдах шиг санагдаад аминыхаа машинаар явахаар ганцаардах шиг оргиод байдаг юм. Наадах чинь манай долоон үе дамжсан хөөрөг. Юм мэддэг хүнтэй тамхилахад үн хаяад байдаг юм. Энд нэг номонд нэвчирсэн хүү байдаг юм. Тэрүүнд үзүүлсэн үзэж үзэж хүнүүгээ хаана хөөрөг гэж байна л. Ховор идэг нь лээ. Улсын мэт завыг айл байгаа юм. Би өгдөггүй юм. Найд. Зуны халуунд өртлөж өвж явахад чийж рүү сэрүүд татаад сайхан. Энэ чинь харин цагаан гэмээр ганц юм даа. Өрхийн тэгшилсэн гэрт бол үсэг уншиж болдог юм. Аав минь адил нас ижил зэвсний 19 атаар авчихсан юм даа хөөрхий. Тэр үед ч мал хямд ханшны гүн байсан цаг. Сүрэн хүүхэн ойртой чинь уулзаарай гэсэн. Өөрөө унаа сургалдаг гэлүү. Тийм ээ. Барих эрхтэй өх хүнтэй хүнд болж зарчих унаа бий. Чи ч харваас өгч авч сурсан тосон чөмөгтэй ирээ бололтой. Тэгээд хэр машин юм бэ? Дор нь завьс хоёрлуулчихвал далай гэж гадал. Дээр нь далавч залгачихвал тэнгэрт ч нисэж чадах хэд байгаа юм. Одоо тэр доор зогсож байна. Азийн тэнгэрд итгэлээд гого минь хөө аваас устыг оллоо минь хөө Ирийн тэнгэрээ түшлээ гого минь хөө ээжээс устыг оллоо минь хөө. Дугаар хог хог а Миний нутгийг санагдуулж ширээ. Энэ чинь ямар хаашаа машин юм бэ? А энэ үү? 68 гэдэг л байдаг. Хачин юм даа. Холоос харахад 69 шиг байсан. Ойртоод ирсэн чинь 67 л байна шүү дээ. <laughs> Үгүй харин би чамд тэгээ хэлээд байна шүү дээ энэ чинь. Дотор тал нь 69, гадна тал нь 67. Тэгэл 68 гэдэг нь болчихсон юу? 68. Тийм ээ. Тийм зэрэг байдаг юм уу? За өөрөөр хэлэх юм бол дотор тал нь болохоор албаных. Гадна тал нь болохоор аминых гэсэн үг байхгүй юу? Аа. Хөөч бөөн будилааны хөрөнгө яваа гэсэн үг юм байна даа. Та. Сүрээ энийг хараа. За одоо очлоо. Толгой шүдийг харвалч аралдаа багтахгүй амбын шар юм даа. Пэ бөөн өөх. Үгүй яасан тарган мах вэ? Юу? Үгүй энэ чинь өөх гэж тэмээний бөх л байна шүү дээ. Юу? Бөх гэж юу? Көс. Ингээд үхэр бөхтэй тэмээ эвэртэй болчихдог юм байж. Би ч гэсэн мөчөөгөхгүй. За, гайгүй миний. Машин чамд ич хідэн үзүүднэ. Хайран хөрөг. Хайрын ч ганц чи хавас гэж. Энэ чинь яадаг машин бэ? Ухарч тохиолдол байна шүү дээ. Аминыхаа дараа нь л гацчихж дээ. Тийм байна. Араа солихгүй амар юм байна даа. Алтаар урсгаж мэх мэхэнд ингэгч болох шивдээ. Жүжимэгийн нүрийг яаж харна даа? Гурван дугуйт ч үгүй, дөрвөн дугуйт ч үгүй ингээд өнгөрдөг байжээ. Нөгөө онгон буурын мөнгөн буйлаар буйлах бүүрч өнгөрлөө. Ай, эрэлчээ! Чи над хэдэн тэмээг аваад зайл! Мохар юм би. Ой. Ой. Бай түмэн тэмээний баяраар хэнэн түрүүлэх бол. Аль нэ. Ажиллаар болч манай тэмээний хэсэг саалын фермийг нь түрүүлнэ. Харин бохиорчих яадаг юм аа. Хүүе. Мартсанаас түмэн тэмээний баярт 30-аас содоо хоёрын хинэн түрүүлж мөнгөн боли авах юм болоо. Авч магадгүй шүү дээ. Авч ирэх үү. Говь нутгаа гэж ямар сайхан юм бэ?